Hey yo, come on. Буян Эргэлзээ, жүжигчин Дампирэнцэнгийн хөрөлхөө. Эргэлзээ. Би ер нь амьдралд их эргэлзээд байдаг болчих. Би өөрийгөө ингээд бодоход миний сэтгэл санаа өөдрөх юм шиг, стрессэнд орсон юм шиг. Шөнө унтчаал би өглөө босонгуут урд чинь унтсан юм шиг, унтаагүй ийм юм шиг. Босч ирээд л үсээ самнахлаар миний үс унаа аач байгаа юм шиг, ургаа аач байгаа юм шиг. Эхнэрээ харахлаар миний эхнэр хөөрхөн юм шиг, нүрээ будаагүйг нь харахад муухай ээж юм шиг. Тэгээд л зурагтаа асаагаад ирэнгүүт нэг том том өмд өмссөн хипхопууд гарч ирээд л дуулаа аач байгаа юм шиг, загнаа аач байгаа юм шиг. Дахиад сувгаа солиодонгуут парламентын гишүүд гарч ирээд хууль зохиогоо оож байгаа юм шиг, хуульдаа зохиогоо оож байгаа юм шиг. Дахиад суваг солиодонгуут хонгор сум гараад ирж байгаа. Хонгор сумынхан хордсон юм шиг, хордоогүй ээж юм шиг. Одоо ингээ бодоход миний жижиг Монголд ийм олон телевиз байх нь зөв өч юм шиг, буруу ууч юм шиг. Сарын эцэст очиод цалингаа авахлаар ажил хийсэн юм шиг, хийгээгүй ээж юм шиг л өчүүхэн бага цалин авч байгаа байхгүй юу? За, тэгэхээр энэ бүхэнд бачуурал цонхоо онгойлгохлоор цонхоор агаар ороо оож байгаа юм шиг, угаар ороо оож байгаа юм шиг. Гэртээ орж ирээ сонин гарч ирэхлээр үнэн үн юм шиг, үлгэр бич юм шиг. Тэгээд л өөдөөс ирж байгаа залууг харахад эрэгтэй ээж юм шиг, цоолсон чихийг харахад эмэгтэй ээж юм шиг. Гудамжны сандал дээр үнсэлдээ сууж байгаа хоёр хосыг харлаа. Үнсэлдээ ээж байгаа юм шиг, үстэлцээ ээж байгаа юм шиг. За, тэгээд л машин асаагаад гудамжны хөдөлгөөнд орно. Миний машин яваа ааж байгаа юм шиг, зогсоо оож байгаа юм шиг л битүү түгжээ. Хааяа нэг найзуудтайгаа суугаад ганц юм задлаа луун. Яг уунгуут л ингээд л диваажинд очсон. Энэ юм шиг шатсны маргааш тамад унтсан анч юм шиг. Гудамжаар гивээрээ явж байгаа охидуудыг харахлаар оюутан энэ юм шиг, ор хөнжлийн ажилтан энэ юм шиг. Энэ үнэтэй үнэтэй джип унаад явж байгаа монголчуудыг харахлаар Монгол орон Мандан Бадраа аач байгаа юм шиг, Траншааны хүүхдүүдийг харахад баларан доройтой оож байгаа юм шиг. Хааяа нэг бөх үзье гээд л бөхийн өргөөнд яваад очиход ганц хайртай аварга минь зодлоо тайлцсан. Энэ юм шиг, дахиж барилдах гээд байгаа. Аач юм шиг. Энэ байгалийн баялгийг ашиглах нь зөв зөв л гэдэг байгаа. Зөв үч юм шиг, буруу ууч юм шиг. Сайд нар огцорлоо л гэдэг юм. Огцроо оож байгаа юм шиг, дэвшээ ээж байгаа юм шиг. Монгол банкнаас мөнгө алга боллоо л гэх юм. Алга болоо оож байгаа юм шиг, арвижаа ааж байгаа юм шиг. Энд тэнд нийл байгаа нэг хятад ресторанд ороод хааяа хоол идэнэ. Хоол идсэний дараа цадсан энэ юм шиг, дахиж өлсөөд байгаа. Аач юм шиг. Тэгээд л энэ бүхнийг бодоод байхад миний тархи толгой өвдөө оож байгаа юм шиг, зүгээ ээрч юм шиг. Ингэж бодохлоор зэрэг миний бие эрүү үйлч юм шиг, өвчтэй ээч юм шиг. Заримдаа би хүрлээ мөн энэ юм шиг биш эс юм шиг. Ингээд л юм юмны тухай эргэцүүл бодоол байх юм. Өдөр хоног өнгөрөөл байна. Өдөр хоног өнгөрөөд байхад би өөрөө өтлөө оож байгаа юм шиг, залуужаа ааж байгаа юм шиг л амьдралд юу ч ойлгохгүй эргэлзээд байна да. Баярлалаа.